соло дуучин, ганцаараа дуучин бүтэн хамтлагийн дууг нэг хүн шиг дуулна гэдэг бол маш хүндтэй алгуураад. Би хамтлагийнхаа дууг чи өөрөө ганцаараа дуулж чаддгүй байхгүй юу? Цайнах гамбах итэр хамтлагийнхаа дуу ганцаараа дуулж болдгүй юм уу? Чаддгүй юм уу? Би чи жижиг хахтаа хамтдаа дуусан дуугаар ганцаараа энэ 20 нарийн баахад дуусан. Би тэгэхээр та хэдэн сайн гэсэн үг үү, тий? Тийм гэсэн. Илүү юм байна. Сайн юм байна. Энд чинь нилийн амар дэш явна. А доош юм дэр бас энэ байхгүй. Ер нь хэцүү. Хэцүү шүү дээ. Тэгээ бас хаах чинь бас нилийн мэрэгжлийн төвшинний өндөр диапазонтой цар хүрээ өндөртэй дуунууд хийн. Тэгэл жижигэн актерийн дунд цар мар байдгүй юм болно. Багаад байна. Тийм болоод чи дуулж ганцаараа дуулж байна. Ганцаараа дуулдаг бол бас их амьдрал нэмэртэй юм шиг санагдаад. За тэр яах вэ? Оролцогчд маань үнэхээр мундаг байгаа хэвээр. Дөрөв үний дуулдагдаг ганцаараа дуулдаг хэвээр тий. Дөрүүлээ дуулдагдаг шүү дээ. Харин гайхаад байна. Манай цогтой бол хоёулаа дуулдагдаг ганцаараа дуулаад ээ. Тэр нэг хит хит удаа баригдсан. Өөрт нэг ашигтай байдаг гэсэн шүү дээ. Тэгтээ бас дөрөв үний дууг бас гайгүй. Би хаа нүлээ нэг газар өглөөш их орныг ганцаараа дуулаад босгосон шнь. Яа цөм авсан баггүй. Рок попынхны бүр хамтарсан дуу ганцаараа дуулаад. Ганцаараа дуулаад босгосон тий. Зогом хацнаас чим морин мосон хвэ. Зүхмөш толгүй хэг минь. Ивэнт төрөгч жимсний амттай цай бисти.